Энэ номыг чи хэд дахь удаа уншиж байгаа юм лээ? Одоо энэ номыг би 2 дахь удаа, үгүй 3 дахь удаа уншиж байгаа юм. Тэгтээ яг нэг бүтэн уншиж байгаа нь 2 дахь. Аа, завсраас нь бас ингэж нэг төвж уншиж байгаа гэх юм бол 3 дахь. Аа. За, би ч гэсэн 4 удаа уншсан нь. Тэгтээ унших болгоомт л нэг юм өөр өнгө айс те, өөр юм мэдрээд те, илүү нөгөө нэг заримдаа бас яг энэ ном нэрэ тэндийг тийм гарсан шүү гэж сөхөж уншихгүй байна л та. Тэдүрийг тоолол бас зөндөл болох ба. Гэхдээ өнөөдөр болохоор би теэр бол яг нь би бодохтой зохиолчийг дэлхийн эмхтэй гэлчүүл ят юм бол гэж бодож штэ. Би бас яг тэгж хэлээ гэж одоо дэлхийн дугаасаа яг амьдрал ажил хоёроо баланслуул чадсан үлгэр жишээ одоо маш том хөвлөрийн нэг эмхтэй гэж бол одоо төлөөлөгч гэдэг ааш штэ. А бүр үйлдэлээрээ нөлөөлөгчлөх гэж хэлмээр юм шиг санагдчихжээ шүү дээ. Тэгэхээр хөөрх мөч буюу одоо Мелинда Гейтсийн одоо өөрийнхөө яг амьдралын түүхийг бас өгүүлсэн, бас дэлхийд явуулж байгаа үйл хэрэгээ бас энэ номороо олон таниулсан ийм номны талаар өнөөдөр битээр амтлахаа олгож ярих гэж байна тий. Бүхэл бүтэн 21 жилийн хугацаанд өрнүүлсэн энэ их ажлынхаа одоо яг ард нь юу болсон талаар бараг л нэг тайлан гэж хэлж болмоор тийм байлаа. Бүр 20 жилийн одоо нүр их зүйлийг энэ нэг номонд ингээд оруулахыг хичээсэн, магтаа байх хичээсэн тийм. Тэгээд яг хаа зохиолчийн хувьд гэх юм бол манайхан болохоор нөхрөөр нь илүү сайн бас мэддэг тий. Билл Гейтс эхнэр гэл тэр аа тийм үү тийштэй гэл тий. Аа тэгэхээр яг хаа нэгдүгээр тэр хүн гэрээ эцэгтэй байна, ээж хүн байна, тэ нөгөө талаас нь болохоор бас энэ том дэлхийн энэ дээр хамгийн том буйны санг үүсгэн байгуулагдсан хоёр хүний нэг. А тэгээ бас тодорхой хэмжээгээр тодорхой хугацаанд энэ санга удирдчихсэн. А тэгээ Forbes сэтгүүлээс болохоор нөлөө бүх юм ихтэйгэр маш олон удаа шалгарсан юм билээ. Дандаа 2-3 шалгарчихсан юм билээ л дээ. 13 оноос хойш ингээд дарта жил болгон дараалаа тий. Тэгэхээр энийг юугаар шалгаруулад байгаа юм бэ гэхээр ерөөсөө л нөгөө хүний хийсэн бүтээснэр нь л байгаа байхгүй шүү дээ. Тий. Тэгээд тэр сайн үйлээ айн нь бол үнэхээр өргөн цар хүрээтэй гэдгийг бид нар намнаас нь бол харнаа. Намнаас одоо бид нар ингээд ярьнаа тий. Яг юу вэ гэдгийг маш тодорхой ярья. Юуны тэр нөгөө нэг 13 оноос хайш Forbes дээр одоо нөлөөлөгч хүний тоонд орж ийна гэдэг нь миний бодлолоо өмнө нь өөрөө нөхрийн хаард байсан учраас магадгүй хүмүүс тэрийг нэх олж хардггүй байж гад. Тэгээс сүүл рүү өөрөө нэ зөрөгтэйгээр олон нийтийн өмнө ил гарч ирсэн. Өөрийнхөө хийсэн ажлыг өөрөө тайлгаж ярьж ирсэн тийм. Магадгүй тэрнээс хойш хүмүүс ингэж анзаарч фокуслсан бах тийм. Ил гарсан бол магадгүй 20 жилийн өмнөөс ингэж юм юм тухай ярихаар байсан тийм. Нөлөөлч тийм. Тэгээд яг хуу яагаад энэс өмнө орч чадаагүй байсан бэ гэхээр нөх хүүхдүүд нь баг. Бас яг нөгөө эмгтэй хүний ажил өрөг тийм гэр орнд байгаа нөгөө нэг юм шаардлагаас болоод бас 100 төвлөрч чаддгүй байжгаад хүүхдүүд нэг жоохон гараас гараа тэрнүүд яг ингэж үнцэн ажил руу фокуслсан. А тэрнээс өмнө болохоор бас нөгөө Microsoft компани тийм нөхрийнхөө одоо байгуулсан эн том компани бас нэлээд том ажил хийжсэн юм байл шүү дээ. Тийм байл шүү дээ. Нэг удирд тах ажил хийжсэн. Тэг маш тийм бол үн цэнийг бас компанид бүтээжсэн. Гэхдээ өөртөө шүмжэлтэй ханддаг юм имэлтэй байлээ. А бас энийг ихтэй нэг магтмаар зүйл надад юус нэгтсэн гэхлээр юу юм бэлээ. Одоо нөхөр нь ингээ бийлгээд тэр бүмтөө тэлхий одоо ингээ амар баян хүн байна шүү дээ. Одоо хар ухаанаар бодглоор эхнэр нь шууд ингээл нэг юм ин хариуцсан захирал нь болоо ч юм уу тийм ингээл хүсрэл хоп гэл уул нь одоо ингээ түүхэрээ болохоо түүхээрээ болохоор юу яасан байгаа. Нөхрийнхаа компани нөхөр нь компани байгуулад нэг 10 хэдэн жил болсон байхад нь эмэгтэй ажилд ороод эхнэр нь одоо эхнэр болоогүй байх та. Ажилд ороод тэгээ нөхөртөө тэндээ танилцаад ингэ суусан байгаа. Тэгсэн хэрнээсээ тэнчэнээс яг ингээл анх ямар ажилд орсон тэрнээс ахуулаад яг шат дараалтаагаар ингэж тууштай 9 жил лөө ажиллах та. Өөрийнхөө ингээ хүчээрээ тодорхой хэмжээний удирдах алтан тушаал төрсэн байсан тийм. Тэгээ би тэрийг арчаад ямар монд юм бэ? Нөл ирчүүд байгаа юм орчинд бол технологийн орчинд эмхтэй ганцаараа ингээд өөрийнхөө хүчийг дайчлаад дэше гарч ирчихсэн юм байна. Тэр үед нь хамгийн гол нөгөөний яг технологийн салбарт эмхтэйчүүдийн оролцоо маш бага байсан. Ажилтны хүн маш цөөхөн байсан юм лээ шүү дээ тийм. Нилээм баг хэмжээтэй. Тэгээд одоо бас нөгөө хийж байгаа олон үйлийнх нь нэг нь технологийн салбарт эмхтэйчүүдийн оролцоо нэмэгдүүлэхийн тулд бас ингэж нилээ юм уу далаадтай ажлуудыг бас хийж байгаа юм имэгтэй юм байлээ. Ерөнхийдөө бол зохиолч хөөт юм байна те. Аа тэгээд номондоо болохоор ер нь юу гэрдэг вэ гэдэг талаар хоёулаа амтлах олгоод одоо зах тухаас нэр явчих те. Тгий. Зя.
Ер нь бол бас нөгөө энэ номон дээр гарч байгаа их зүйл бас нөгөө Microsoft компани тухай бас ингээд цохос дуртаа. Түүний арт энэ одоо толгойлсон энэ гэр бүлийн амьдрал дуртагдаад, дээрээс нь энэ сангийнхын үйл ажиллагаа бас дуртагдаад явж байгаа учраас бас нэг ингээд зүйлийг нэг тавтаа тавтаад хэлэхэд Microsoft компани болохоор яг 45 жилийн хугацаанд одоо үүнээс олон жил 100 жил мэлсэн газар зөндөө байгаа шүү. Гэтэл 45 жилийн хугацаанд маш их зүйлийг дэлхийд хийсэн компани байна. Тусдаа бүр энэ сантай, санан ингээд тусдаа 20 жил болоод а зөвхөн ингээд Америк дотроо биш бүр ингээд дэлхийг дамнаж үйл ажиллагаа явуулсныг энэ номыг уншиж өмнө нь яг ингээд мэдээлэлээрс хальт харж ирсэн. Энэ номыг уншиж ямар олон хүний хүрээгүй газар хүрч чадсан юм бэ? Хүний анзаараагүй зүйлийг анзаарч хараад тэнцээ очисан юм бэ гэдэг юм хэлсэн тийм. Тэгээ би энэ сан дээр нь зөвөр хэлэхэд нэгдүгээр тал энэ сан яг хувийн одоо хувийн санхуучдаг дэлхийн хамгийн том сан юм байна. Буйны сан. А тэгээ дээр нь 138 орнд үйл ажиллагаагаа явуулт юм хэлээ л дээ. А тэгээд тээ чи бодлоо дэлхийн 138 орны чинь 138 чинь тэгээд хамгийн гол нь одоо нэг ашигын төлөө биш шүү дээ. Сайн сайхны төлөө ингэж дэлхийн нийтэд хамарсан үйл ажиллагаа явуулна гэдэг бол өөрө бахархгүй шүү дээ тий. За тэгээд номон дээр болохоор нөгөө юуг өгүүлдэг вэ гэдэг нөгөө номны эхлэл хэсэг бас их гоё шүү дээ тий. Яг ингээ баг насаа турсаад яагаад энэ номоо би хөөх мүч гэж нэрлсэн юм бэ гэдэг. Тэгээд аав нь өөрөө бас их мундаг хүн байсан мэлээ тий. Аполло үйлчилгээ тий. Одоо юм бүр насад ажилладаг байсан тий. Бас юм маш том юм гэдэг эрдэмтэн байсан мэлээ шүү дээ. Тэр талаараа өгүүлээд тэгээд хамгийн гол нь бас анх удаага гэр бүлийнхээ амьдрал боёо нөхрийнхөө амжилтын түүхээс ингээд номонд асуу. Яах юм бэ тийм. Энэ нас их олон хүний хувьд бас юм сюрприз эсэн баг гэж бодож байна шүү дээ. Түүнээс одоо яг бид ингэж амьдардаг ингэдэг гэж баг нийт дийлэгдгүү нууцлагтмал ийм хувийн амьдралд нууцлагтмал гэр бүл юм бүр гэр бүл юм байл л тэ. Тэгэхэд анх удаага номонд бас ингэж дийлгэсэн юмсэн тэ. Танд ийм бодол төрснө. Би ингэж яг процессыг ингэж уншаал яаж танилцныг уншаал энэ хоёрын гэр бүлийн харилцаа нөгөө нэг хүүхдээ цэцэрлэгд өгч авах мөх гэл юмудаа энэ нөгөө нэг гендерийн одоо нөгөө биеийнхээ үүрэг ролийг ингэж тэнцвүүлж байгаа байдал эхнэрийн ухаалаг байдал ингэж энэ бүхнийг харсан чинь нөгөө ингэж бүх гэр бүлд баян ч одоо ямар ч амьдралтай хүний амьдралд асуудал байдаг. Асуудал байдаг. Тэгээд тэрийг эхнэрүүд мөн л айл ингээл тэнцвүүлэх гээл баланслуулах гал урахаанаа зардаг. Тэгэл яг л адилхан ингээл проблем байдаг гэдгийг ингээл хараад өөрөө ч гэсэн бичсэн би яг л адилхан танартай адилхан миний амьдралын юм ингээл тохиолдог гэж. Бид нар бодохтаа ингээл барыг бүх юм нь барыг ингээл өмнөөс нь хүмүүс идэв. Тэр хоёр барыг ээж дээш тийм сүлэлд байгаа шүү. Бүх юм нь тэнгэрэн яв. Тэгтэл бол үгүй юм аа гэдэг. Яг хүмүүс идэв юм аа. Тий, энэ номны нөгөө гол өгөхгүй байгаа санаа нь эмгтээчүүдэд эрх мэдэл өгөх нь дэлхийг хэрхэн өөрчилдөг тухай боيو. Одоо нийгэмд байгаа эрхтэй эмгтээ хүмүүс гоё ингээд тэгш эрхтэйгш байгаа ч ээ. Тэ энэ одоо ингээ бүх шатанда бүх айл өргөт байх юм бол бид нөр октоо хайрлаад эмгтээчүүдтэй бас гоё ингээд ажиллах хөдөлмөрлөх тэ ийм байх бүх боломжийг бүрдүүлэх юм бол тухайн нийгэм яаж гоё хөгждөг вэ гэдгийг л ингээд жишээ кейсээр гаргаж ирсэн. А тэр дотор бас хэцүү зүйлүүд бас байгаа тийм маш бүр ингээд сонсохоор бүр сэтгэл өмөрмөр амьдрал байх юм уу гэл тийм. Тэрний нэг октоо 14 настай 11 настай хүмүүс одоо Африктай та октоод те хүний ихнэр олоо гардаг гэсэн чинь ерөөс төсөөлөх байгаа нэг настай хүн нөхөрт гарч ийн гэдгийг уншаал бүр амар хэцүүс нэг яаж вэ хүү маань 12 3 настай тэрнээс жоохон 11 настай охиныг хүнтэйс болохоор ээж аав нь зөвшөөрөө явуулж илээдэг те ёо үнэхээр амар санагдчихсан. А тэгэд энэ нөгөө хөөрэх мөч гэж нэрлэнгийн би анх ингээд сайн энэ ойлгох ихний уншилтын дээр эхлэл хэсгийн номоо яагаад нэрлэнг нь уншсан юмээсээ гэд ингээ явцсан шиг яарч. Тэнгүүтээ төгсгөл хэсэгт ингээ очиод сүулт нь тэр хөөрөнгө мөч ингээ хальт тутаа ойлгосон байгаа. Тэгтэл одоо саяны ингээ уншилтын дээр болохоор би төгсгөлийг нь уншаагүй эхлэлээ уншиж байхда нөө энэ номын чинь дотор нь юу байгааг мэдж байгаа учраас эхлэлийг нь уншиж байхда энэ номыг яагаад хийсэн бэ гэдээ амар ойлгож байгаа байхгүй юу? Аа ийм учраас яг энэ нэмэгтээд ингэ санагдсан учраас энэ номыг бичих шийдвэр гаргасан юм байна энэ гэдгийг ойлгохсон. Тэгээ энэ дээр юу гэж бодсон мэхлээр аав нөгөөний тэр Аполло гэдэг хөлгийг одоо бүтээлцсэн хүмүүсийн нэг. Тэгээд нөгөө Аполло хөлөг одоо хөөрж ийм ч гэдэг юм ингээл нэг тийм төрхөө үйл явдал болоход тэдний гэр бүлийн хувьд амар чухал үйл явдал. Тэгээд яг хөөрэх мөчийг харна гэдэг тэдний хувьд амар тийм сэтгэл тогтлон бүр ингээл том дурсамжтай тийм бас ачаар ингээд найзиндээ очиж бөөнөр ингээд хөөрхийг ингээд сэтгэл дараа хүлээдэг гэсэн гэж. Тэг яг энэ шигэ
а хөөх мөч гэдэг зүйлийг ингээд өөрөө бодож үзсээр хаад хөөх мөч гэдэг эмэгтэй хүнд хизээ байдаг юм бэ? Эмэгтэй хүн хизээ хөрдөг юм бэ гэж бодож үзсэн гэж байгаа. Учиршлахан ихлээр ерөөс 20-30 жилийн хугацаанд дэлхийг хэрэнг аялсан. Маш олон орноор явсан. Эмэгтэйчүүдийн зовж байгааг харсан. Өөрөө л маш азтай хөдөлмөрлөх шаардлагагүйгээр ажиглалтаа амьдрах юм аз тавилан өөртөө тохиосон. А гэхдээ тэрүүнийг зүгээр олоогүй маш хөдөлмөрлөж олсон гэдгээ тайлбарлсан байна. Тэгээд энэ бусад эмэгтэйчүүдэд би яаж туслах вэ? Энэ эмэгтэйчүүдийг яг тэр нөх хөрөх хүчиг ингэж гоё хөрөг хийсэн гэд ботсон байна. Тэгтэл зарим эмэгтэйчүүд болохоор амар удаан хугацааг ингэж зарцуулж иж хөөрэх боломжтой болдог. Зарим нь маш богинохон хугацаанд тэр эмэгтэй жоохон дэмжлэг ингээл өгөхөд хөөрэх боломжтой болдго юм байна гэдгийг олж хараад тэгвэл дэмжиж хөөргөхийн тулд бид нар юу хийх ёстой юм бэ гэдгийг бүр ингээд задлаад нэг бүрчлэн эмэгтэйчүүд биеиндээ тусалвал яаж тусалж болох юм? Тэгвэл ганцхан эмэгтэйчүүд туслах ёстой юм уу? Эрэгтэйчүүд юу хийх юм? Бид нар биеиндээ тусалвал одоо энэ хэцүү байгаа эмэгтэйчүүд болон ер нь дэлхий дээр байгаа эмэгтэйчүүд хөөрэх юм бол ард нь одоо дэлхийд ямар амьдрал бидний хүлээж байгаа юм бэ гэдгийг үнэхээр гоё гаргаж гисэн. Тэгээд тэрүнийг уншингууд ингээд өөрөө ирэхгүй ингээд эмэгтэй нэгээ дэмжмээр те ингээд аймаг гоё юм өгөх юм юу тийм. Охтууд бүр нүдэнд үзэхтэй байгаа юм шиг яг ингээд надад л ингээд уншиж байгаа яг охин ингээд нүдэнд үзээ бурхан минь те би одоо хариуцлахгүй байх юм бол те миний охинд ямар ата амьдрал хүлээж байгаа юм чи бид нараар чиглүүлэх хэрэгтэй агаад шүү дээ. Тэгээд хөөрөх үчиг нь олгохоо тэгээд хариуцгач байна. Тэгээд дахиад тэр амьдрах гой нийгмийг бас бүрдүүлэхэд бид нараас тодорхой хэмжээгээр үүрэг хүлээж байгаа гэдэг ч юм уу. Их юм нөгөө нэхэл юм боддог нэ. Үр хитргээ том асуудалд орчих гээд байгаа ч юм шиг тийм байдаг. А тэгээд яг нөгөө номоос эхлэхдээ ингэдэг шүү дээ. Би энэ зөвхөн өөрийнхөө тухай ярихгүй. Би одоо нөгөө Малала охиныг Наблийн шагналыг хүртсэн нам Малала охиныг бас жишээ хэрэгтэй авсан мэсэн шүү дээ. Энэ охин ингээд ямар нэгэн том дэлхийн хэмжээний ивент арах хэмжээд оролцохдоо хизээч өөрийгөө ярьдаггүй. Дандаа ингэж сайн сайхан зүйлийг бүтээсэн хүмүүсийг ярьдаг. Тэгээд би энэ охиноосаа суралцсан. Өнөөдөр ч гэсэн би энэ номондоо эн дэлхийн хэмжээний энэ гайхалтай зүйлийг бүтээж байгаа хүмүүсийн талаар би ярьнаа гэдэг. Тэр бас их юм гоё мэдрэмжтэй. Тэр ярьсан түүхүүд нь дандаа ингээд бидний дунд байгаа анзаарахгүй тэр хүмүүсийг ингээд гаргаж ирж ярьсан юмсэн тэр. Зүгээр одоо тариач юм ихтэй тухай тэр гэл тээ. Би ингээд бодохдоо одоо тэрийг бүтээсэн тэрний тухай энэ гэл баг анх уншчихтай төсөлжсэн байхгүй. Одоо энэ чие болох хүмүүсийг нь. Гэтэл яг ингээд бидний дунд байгаарнаас амьдралын төлөө маш их тэмцэж байгаа тэр мундаг эмэгтэйчүүдийг ингээд дундасав гэж гаргаж ирээл харуулж байгаа байхгүй. Хүч энийг анзаарахгүй байх. Энд чинь ийм хүн гээд өө гэхэл утаж байгаа юм. Тэгээ одоо яг энэ цаг мөчөд Монголд нөгөө нэг ийм охтой ирэх эмэгтэйчүүдээ ирэх хүчрхийллийн талаар маш их юм юу явж штэ давлгаа те ийм нөгөө хэцүү юм асуудлуудаас болоод тэгэхээр яг энэ цаг мөчөд бас би л ботсон нөгөө шийдвэр гарах төвшөнд ажилтдаг маш олон эмэгтэй уншаасаа нөгөө нэг удаа ингээд асуудал үүсэн бол сенсацлж ярих та биш те тэрийг ингээд нэг удаагийн үйлдэл нэг удаагийн арга хэмжээ биш бүр ингээд урт хугацаагаар хардаг энэ юг бас энэ номноос олж харах юм болов яг те айгүй их юм аац те тийм бага дээр нь болохоор охтууд болон залуу охтууд бас уншд би бол хангалттай ойлгоно гэж бодож байгаа байхгүй заавал энийг нэг насанд хүрсэн унших тааш манай охин 13 наснда уншижээсэн миний охин тэгэхэд хангалттай ойлгож байгаа байхгүй те бүр ингээ зарим газар нь уулаад тэгээ би албаар мэдэг гэж бодоод яг хуу ингээд сэтгэл имзэглүүлэм зөвлөө зөндөө гардаг те тэгтээ хүний эрх яаж өрчөгдөж болтгий ямар санамсргүйгээр чи эрхээ зөрчүүлж болтгийм бэ гэдгийг мэдрээсэ гэж бодож би охиндоо бүр албаар уншуулсан байхгүй нэлээд бодожээч уншуулсан л та бас ингээд амьдралын хит бараа эмийг уншчих чим болов гэд үгүй юм аа нэг мэдэх тусмаа өөрийгөө хамгаалнаа аа ийм хамгаалч чи амьдрах ёстой гэдгийг эцсийн сүлдний нөгөө Линда Гейтс айгүй гоё жишээ гэсэр гаргаж ирсэн байгаа штэ ажлын байран дээр хүртэл эмэгтэй хүн ирэх яаж зөрчиж чинь тэр нэг Uber-ийн жишээ байсан те дэлхийн хэмжээний том компани байгаад байдаг тэгтэл дотор нь ингээд хүүсээр ялгуулах ялгуулалт амар өндөр тэр кейс те бүр одоо энэ эмэгтэйчүүд бас айгүй мундаг те тэрний л хэмжээ тэн дээр нөгөө ямар жишээ байсан бэ гэхээр те тэр компани ажилчдаа зориуллаад сахин гүрдэг захиалсан байгаа юм те тэгсэн чинь зөвхөн ирчүүдтэй захиалсан цөөхөн эмэгтэйтэй эмэгтэйн цөөхөн эмэгтэй те эмэгтэйчүүдтэй захиалсан чинь өртгөн өндөр гараад захиалаагүй те гих жишээ нэ дахиад дээр нөгөө эмэгтэйчүүдээ ингэж карьер явуулд маш их дарддаг гэн дээр гээд дандаа хэрэгтэй хүмүүсээр дараа удирдаг гих жишээ нэ ингээд бүх төвшөнд те бүр нэртэй остой тавьсан те Uber энэ гэдэг Тэгээ яг тэр тэгээд нөгөө нэг бас юу л та бусад компаниудад маш том сурам болж байгаа.
тэгжээч тэр асуудал шийдэгдэнэ гэж харсан баг те. Тий. Чиний хувьд төлхөө намнаас ер нь хамгийн гоё энэ хэсгийг нэг заавал уншах биш ээ. Энийг бүр тодруулж ингэж хэлгээд энэ номыг яг уншиж байхад их хамгийн ихэнд нөө эмэгтэй хүмүүсийн эрхийг одоо нөө хязгаарлагдсан энэ төрлөөр одоо янз янзаар л бодож байгаа шүү дээ. Хүмүүс ингэж өөр өөрөөр гэтэл одоо хинтээ гэрлэхсгээ шийдэж чадахгүй тийм эрхэн тийм хязгаарлагдмал хүмүүс ийм юм байна. Хизээ гэрлэхээ шийдэж чадахгүй бүр бага насндаа ч гэрлэж чадахгүй тий. Тэгээд суурах 10 жилийн сургуульд ч байна уу, их сургуульд ч байна уу тий. Боловсрох эрх нь хаагдмал орлоготой болж болдоггүй, орлого олох одоо нөхцөлгүй. Ажил хийх энэ эсэргүүцдэг бизнес их ямар ч тийм бизнес яарч нэмэгдэх үнд боломжгүй. Эсвэл нөгөө гэрээсээ гарч орохт нүртлийн нэг хин хязгаарлагдсан. Гэрээсээ гарахаа хүртэл нэр одоо залган гэсэн үг шүү дээ. Тэгээд мөнгө зарцуулах эрхгүй. Тэгэхээр ч одоо ямар ч ингэдэ өөрийнхөө гар дээр мөнгө байх юмш боломжгүй гэсэн. Гүр арай л амар ингэж өнөд бас зээл авах эрх байдгүй мэн зарим үед хөрөнгө эзэмших эрх байхгүй, нөхрөөсөө салах эрх байхгүй. Эмчд үзүүлэх сонгуулиуд ч юм шиг амар өмгөлтэй байгаас тээ. Дуунах эрх байхгүй гэж хүртэл байхгүй. Эмэгтэй хүн ингэ бүх эрхийг нь одоо бүр машин барьж хөт хийж болохгүй гэрийг энэ мэрчлэлийн эрхүүдийг яагаад байх болгож байна вэ гэхээр ёс заншлаасаа шалтгаалаад нөгөө тэгүр хууль зүйн орчноор ингээд эмэгтэйчүүд эрхийг нь хаацсан улс орнууд дэлхийд ингээ хаасаггүй байна гэдгийгсэн мэсэн динжэнс ингээ харангууд яг заримдаа одоо Монголд ч гэсэн яг ингээ нөгөө ёс заншлаа хавьт ч юм уу эсвэл хууль мөлийн хавьт гэж хэлэхгүй л дээ гэхдээ гэрээсээ гарч орхоо эсвэл нөгөө орлого олох ажил хийх эрхээ хүртэл хаалгуулж байгаа зөндөө л эмэгтэйчүүд байгаа. Тэгэхээр яг энэ эрхэн зөрчиж байгаа байдал одоо дэлхийд даяар хаасаагүй байгааг ил гаргаад гаргаж байгаа шалтгаан нь болохоор баячуудын дунд мэдээлэл түгэхтэй хэвчлэн баячуудын тухай л одоо ингээд өөрсдөрөө хүрээллийн мэдээ их түгдэг. Энэ дунд одоо кинжээ одоо гэрлээ гэрээсээ цэцгээ гэрээлсээ гарч чадахгүй байгаа гинэ нөхөн гаргадаггүй гинэ ч гэдэм юм. Тим мэдээлэл хизээч орж ирдэггүй. Яг өөрийнх нь хүрээллийн одоо ингээд магадгүй мэдээлэлээр мөртлөө хувьцааны үн мөн магадгүй тийм л хүрээлэл дунд байгаа. Яг тэр зөв хэрэгтэй мэдээлэл хүрч чаддгүй юм байна. А тийм үед ядуу одоо амьдралын хэцүү хүмүүс талаараа одоо тэр хүмүүсийн хувьцааны тухай мэдээлэл ч юм өөр тэр мэдээлэл нь хүрдгүү. Энэ ингээд нөө мэдээлэл нь өөрөөр байгаас шалтгаалаад хүмүүс хаана амьдрал яаж байгаа энийг жаа нэг анхаарал хандуулж чадахгүй юм нөхцөл. Одоо Мелинда Гейтсийн бодсон 17-р номон дээрээ энэ одоо ийм байшгүй амьдрал ийм энэ ч тэр оронд тийм байшгүй гэдэг бүх юм нэгтгэхэд ингээд бичиж гаргах чинь энийг ч гэсэн ингээд янз янз хүмүүс авч уншиж байгаа шүү. Тэ уншингууд ингээд яг тэр нийгмийнхаа төлөө үйлчлэхээс аваад тийм одоо би энэ хүмүүсийн төлөө одоо бас тэр өөр хөвгтэй хүртэл ядаж нэг өөрсдөө өөр хөвгтэй хамгаалах хэмжээнд би юу хийх вэ гэдэг зүйл яалтчгүй бодогдож байгаа аахгүй яг хөө сайн ингээд ярихаар ингээд бид нар ном уншсанараа чи тэр тийм ирэхүү зөрчөлтөд болтгоо гэдэг мэдчихэж байгаа шүү дээ. Бид нар тэрэнд өөртөө зөрчүүлээгүй байгаа учраас магадгүй те. Бид нар ийм гоё нийгэмд бас байна. Яг нь зөрчөлтөө хэцүү зүйл байдаг ч гэсэн Монгол таалдаж бас эмэгтэйчүүдээс боломжийн төвшөнд бас хэрэгэдлээ явж байгаа. Гэхдээ тэргийг эдэлж чадахгүй эмэгтэйчүүдээс байгаа те. Тэр байгааг бид нар анзаарахгүй бас явдаг те заримдаа. Мартсан ч юм уу эсвэл нөө урд хамдэрлийн асуудалтай төвшдээд бусдын юу ингээд анзаардгүй тэмгэд энэ ном яг ингээд эргэн сануулад ингээд эргэн тойронч аа өөр амьдрал байх шүү гэдгийг ингээд сануулж өгöd байгаа юм шиг надад тийм мэдрэмж өгсөн. Надад болохоор бас нэг ийм гайхамшигтай санагдсан зүйл нь болохоор хүн мэдлэгчих тусмаа одоо мэдлэгтэй мэдээлэлтэй олон талын юмнуудыг сонирхож уншиж судлах үзэх харах тусмаа нөө нэг мэдээлэл нэмэгдэл байгаа шүү дээ. Тэр хэрэгэрээ мэдгүй байгаагаас болж босоод хүмүүс хохирдгийм байна гэдэг ойлгохдаг гэдэг энэ санааг ингээд номноос үүсгэж ойлгосон. Ядуурал өвчин зовлон хоёр ерөөс зэрэгцээс ингэж холбоотой явдаг юм байна. Учир шалтгаан нь ихлээр Африкийн нэг оронд нэг яасан гэсэн чинь хүүхдүүд тэр яагаад амар жоохон багцтай хүүхдүүд насаараа гэдэг. Тэрсээр шалтгаан нь юу гэсэн чинь ерөөсөө хорсоол найруулж уухыг мэдгүйгээс болоод маш олон хүүхдүүд одоо амь нас нэрсэн юм. Гэ дээр нөгөө нэг юу хүүхдээ гаргаа шууд амлуулж болохгүй 24 цагийн дараа амлуулах. Амлуулсан хүүхдээ таавн гэдгийг бас мэдээгүй юм. Тэр үнэхээр харамсалтай те юу. Юу гэсэн юм бэ? Энэ бүхнийг ингээ харахад нөгөө нэг миний өрнөөс болоод хүүхдүүд нөгөө нэг ээжийнхаа сүүгээр энэ янз бүрийн те эрслээс хамгаалах дархлаа нь сэргуургаа хөвсдөр суудаг те. Тэгтэл ингээ усмас уугаад бохирдталтаа уугаад тэгээд тэрнээсээ олоо шингэлэг алдаа тэгээд ингээд төрөөд бараг хэд хоногийн дотор инддэг те тэр бүр ингээд тэснээ бас нэг жишээ харамсалтай нэг бас амар харамсалтай жишээ зөв жирэмсэн юм ихтэй бүр ингээд холын тасганаас
имлэг рүү төрхөөд хүндрэлтэй очиж төрхөөд иржээ. Өмнө тэр тасганд хүмүүс жирэмсэн махтай ингээд төрхөөд төрхөн төрөөд ингээд тасганд очираа олчдаг. Тэр эмэгтэйгийн хүүхэд буруу байралтайс очирсаа угаасаа им тасганыхан чадахгүй учраас имлэг рүү бүр амар хол явуулаа. Тэгээ нөгөө хүн ирээд имлэгдэр яг төрх гэсэн чинь хүүхдийнх нь гар нь гарч байгаа байралтай. Тэгэхээр тэр угаасаа хүүхэд дотроо ингээд гацаад үнэхээр хүүхдээс болоод ихэнч насаа өвд болоод хүүхэд ч өвд болсон. За тэгсэн чинь хажуунаас нөгөө тентхийн нөгөө удцсан юм чинь мэдж байгаа учраас яг тэр хаалгаа гэжсэн сайн дураа ирж байгаа тэр тусламжийн эмчэд хэлээд одоо энэ тасгийнх маш их одоо шашин шүтлэгтэй хүмүүс учраас эргүүлээд энэ цагцыг нь одоо ингээд цаан даваар ороогоод буцаад аваачаа төгсөн дээрээ гэж зааж өгөнгөтлөн машин цугаад одоо тэр нөгөө эмхтэн цагцыг аваад тасганд нь очижээ. Тэсэн чи тасганыхан баярлсан эмхтэйг өөд болоод ирж байгаа хтан баярлсан байгаа. Тэгээ би тэрийг уншаад ямар ч яага баярлж өгөөл гайхал ингээд уншаадсэн чи зүр шалтгаан нь түүний амийг авраагүй байгаа шүү уул нь бол уурлах хөстэй байх. Уурлах хөстэй уул нь. Тэгтээ ухамдах хөстэй. Нөгөө тийм өөртөө олон нэг шалтгааныг бол мэдчихээс хүүхэд нь буруу байлтай бүгд өөртөө мэдчихсэн юм байлаа. Тэгээ эмнэлэгт ингээ очиод асуудал хүндрээд өөд талах нь өөд болдог. Хин ч одоо өөд талсан цогцыг хүндлээд цагаан даваанд ороод буцаж авчирч өгч байгаагүй юм байна. Тэнгүүд нөгөө цагаан даваанд ороод буцаад авчираад өнгөт нь тэр буцаж авчирч өгсөн тэр зүгээр л машинаар зөөж авчирсан тэр үйл явдал тэр нас барсан эмэгтэйгээс илүү хөндлөмөр үйл явдал болсон. Тодор машинаар цогцыг нь аваад ирлээ баярлаа. Би бүр тэрийн уншаад машинаар зөөж ирсэн баярлаад байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр нөгөө нэг байнг машинаас цаа явдаггүй. Тэг хүний үнцэн тийм амар ингээ багвалчихсан. Тинжээ нөгөө нэг амдрал хэцүү байгаа учраас хүмүүс хүснээр ингээ нас цаа тэврээр явж чадахгүй байгаа учраас цогцыг нь авчирч өгсөнд баярлалаа. Би тэр хүн нөгөө нэг ингээ үнцэн хүн гэдэг ингээ нөгөө ядуугаасаа болоо те хүн ямар юм үнэлэмжгүй болсон бэ гэдгийг энэ жишээгээр харуулж байгаа тийм. Тэгэхээр бид нар зөөр эндээс юу харж болох вэ гэхээр нэгдүгээр бид нар маш гоё ус сайх ус оронд амьдарч байна. Тэгэхээр энийг илүү гоё эргээр хараад тийм бүр илүү сайн сайхан болохын тулд бас хичээмээр санагдсан тийм. Тэгээд яг номын хувьд хойлоо ингээд жоохон буцаад базаад харахад за нэгдүгээрт бол Melinda Gates гэж хинбэ гэдгийг бид нар энэ номоос харж олж байна тийм. Эмэгтэй хүн өөрөө хичээгээд өөрөө хөдөлмөрлөөд одоо ингээд хамтдаа зүтгэж чадах юм бол одоо маш олон хэдэн зуун сая эмэгтэй амьдралыг энэ эмэгтэй өөрөө өөрчилж чадчихна тийм. А дээр нь гэр бүлтэй би бас ингээд дэлхийг ингээд эрх мэдлийг одоо тэнцвэржүүлэх гэдэг штэ дэлхийд те олон улсын түвшинд ажиллаж байна. Тэгтэл би өөрөө энэ зүйлээ гэртээ би болгож чадаагүйсэн бол би ингэж явах эрхгүй гэдэг мессеж угаас өгсөн те. Одоо жишээлбэл тэгтээ энэ ингээд нөгөө өөрөө ингээд гэртээ суугаад те бас л ингээд олон эмэгтэйчүүдтэй адилаар хүүхдүүдтэй өсгөхөл хүүхдүүд нь 3 жилийн зайтай төрсөн те. Тэгтээ энэ төлөв жирэмслэлтийг би төлөөлсөн. Нөхөр бит хоёр ярьж байгаа төлөөлсөн. Яа гэхээр төлөөлгөөний цаана төлөөлтийн цаана юу байгаа вэ гэхээр их хурсын эрүүл мэнд гэж байгаа. Үнэхээр энэ нэг жижигхэн мессеж юм шиг боловчиг цаана нь маш том юм явж байгаа байхгүй юу? За ээж эрүүл байх хэвээр юу байх хэвээр тий? Хүүхэд эрүүл байх хэвээр юу байх хэвээр. Тэгэхээр хоорондын төрөлтийн хугацаа ямар хугацаа байвал тий энэ ээж нөгөө төрөлт хооронд бие ингэж дээрдүүлж чаддаг вэ? Асарч тоглож чаддаг вэ гэд тий? Ийм зүйлүүд явж байгаа. Тэгэхээр би зүгээр эндээс дэлхийн тий 1 2-т явдаг тэр бомтон хүн хүртэл өнөөдөр одоо хүүхэд гаргах тий тэр төлөвлөлтийг хийж юм тий төлөвлөж юм. А тэгтэл бид нөр өнөөдөр манаа нийгэм яаж байгаа вэ тий? Иймэрхүү өмнөд бас өгөөд өгсөн их хүлтэй юм жоохонтой. Эсвэл одоо 3 эмчийн хэмжмээр энэ 3 эмчийн 1 бол мөр 4 болгоод их алдарт их одоо авчиж гэдэг юм уу тийм биш юм байна шүү. Энэ дэлхийн хэмжээний хүмүүс хүртэл ингэж сэтгэж харж байна тий? Гэдэг зүгээр энэ бол миний л хувьдаа авсан мэдрэмжлтэй. А тэгээд дээр нь за нэгдүгээрт бол өөрийгөө яаж чинь тий? Хоёрдугаарт энэ ингээд дэлхийн тэр бумтан та би ингэж хүл нийлүүлж тий? Би шүү. Би энэ гэрт тас тий эрх мэдлэлтэй шүү. Гэхийн тулд би бас тодорхой хэмжээр өөр орлог хийсэн ингэж хэлжсэн шүү дээ. Энэ бас аюу гайсан. Түүнээсш гомдол ирээл нөхрийгөө чи намайг ингэсэнгүү чи биш. Би өөрөө хичээл зүтгэл гаргасны учраас битээрээ өнөөдөр энэ тэнцүү битээр ингэж эрх шийдвэр гаргах түвшинд хамт явж байгаа юм шүү гэдэг. Нөхрөө тэрийг ойлгуулад ийм ойлголцод хүрсэн нь бас аюу бахархууштай байсан. Тэ? Өөрөө тийм бүр харах хэмжээ хүртэл авсан байсан тий. Нөхрөө нөгөө одоо яг энэ дээр ингэж ойлголцуулахын тулд
бас нэг ингээд би болохын тулд ингээд өөрөө бүр ингээд нөхөртөө бүр санаашлага чи тэгж вэ энэ гэж бүр зааварлаж өгсөн юм шиг. Тэгээ өөрийгөө бас нөгөө нэг дээр тавихынд бол нэг удаа бүр салхтаа хүртэл муудалтай ч хойлоо ам зуржсэн гээл те. Тэгэхээр эндээс бид нөр ингээд яг л хүн амжилтанд хүрсэн ч юм уу ингээд мөнгө сангуугаа өндөгчсөн гэхээр асуудалгүй байдаг биш юм байна те. Айл өрөх болгоно тодорхой хэмжээний юм асуудал байдığım шүү. Энийг бид нар шийдвэрлэх ёстой гэдэг мессежийг өгсөн болов гэж харсан шүү дээ. Эндээс бас би бас нэг мессежийг олж харсан болохоор эхлээд ажилласан. Дараад нь хүүхд тараа гэртээ сосно. Тэгээд тэрний дараа ажиллангаа хүүхд таарсан. Яг энэ дараал нь надад амар таалагдсан байхгүй юу? Эхлээд өөрөө ажиллаад өөрийгөө боловсруулад өөрөө хамт олонд ороод тэгээд энэ хамт олон дунд ороод бүх зүйлийг ингээд нэлээд сайн өөрөө төлөвшснээ дараа хүүхдтэй болоод тэг хүүхдтэй тодорхой хэмжээний цагийг зориулаад тэгээд нэг хүүхэд нь жаахан бахад буцаад ажиллах орсон байсан. Тэгэхээр яг бас ингээд тэр чигтээ хүүхдтэй аваад бас ингээд суул болохоо штэ болно л тийм штэ. Гэтэ уг хүний өөрийнх нь өсөлт болохоор ажил амьдрал хоёроо ингээд баланс болоод явсан баталтай байсан юм билээ. Анхандаа болохоор нөгөө би яг хүүхдтэй араал гэртээ сууя гэдэг юм бодолтой байжгаад хүүхдтэй араа хэсэг сусныхаа дараа ажил амьдралаа зохицуулаад аль алийг хийх ёстой юм байна гэдэг дээр ингээд очисон тухайга бичсэн байсан нь надад ингээд амар гоё санагдсан. Зөв дараал шиг санагдаа тийм. Яг олон юм хөтэйчүүд энэчээс бас ингээд үлгэр жишээ аваад эхлээд өөрийгөө боловсруулах хүмүүжүүл ингээд өөрөө амьдралыг таньж мэдээд 40 минут гоё цаг хугацааг өнгөрөөгөө дараад нөхөдтэй болоход ингээд бүх зүйл бэлэн болсон. Тэгээд ингээд яг ээж болох юм бол амар зөв юм шиг надад санагдсан. Тэгээд за ингээд өөрийгөө ярьчиж байгаа нэ. Тэгээд нөхрөө бас гэр бүл гэдэг бол ингээд эхнэр нөхөр хоёрын тэнцвэртэй харилцаа, хариуцлага явж байгаа юм шүү гэдэг. Тэгээд дээр нь нөхрийнх нь амжилт Билл Гейтс жир нь бол яг хөө сүүлийн 24 жилийн 18 жилд нь яг одоо дэлхийн тэр бүмднүүдэд нэгт явж ирсэн юм лээ. Сүүлийн одоо жил одоо хоёрт явж байгаа аахгүй юу? Тэгвэл тэгэхээр энэ амжилтаа яагаад үзүүлсэн бэ гэхээр миний нөхөр бол ерөөсөөл байнгын суралцагч хүн юм аа. Тэр бүр надад бүр ингээл маш гоё хурсан шүү дээ. Ингээд байнгын суралцж байдаг миний нөхөр. Дээр нь маш даруу. Маш даруу хүн гэж ингэж хэлсэн байсан. Тийм. Тэгээд нөгөө даруу зангаа дарддаг учраас энэ хүн амжилтаа илүү баттдах тийм байна. Мөн байнгын суралцагч учраас энэ хүн ингэж өсөж дэвждэг юм байна гэдэг мессежийг эндээс нөхрийнхөө бас ингэж гоё илэрхийлж байна. Энд чинь маш ингэж тэр чигтээ ингэж нэг одоо үлгэрч шиг ингэж байна шүү дээ. Дараа байх юм бол дээрээс нь байнгын суралцагч байх юм бол юм болж болно гэдэг одоо нэг жишээ ингэж байж шүү дээ. Тийм. Тэгээд эндээс бид нар бол ийм гоё хүний тэр яг хажууд нь байгаа хүн тэр хүнийг яаж үнэлж яах вэ гэдэг харагч байна те. За тэгээ буцаагаад хүүхдүүдтэй юу гүйлгэрлдэ ингээл. Тэгэд хүүхдүүдээ одоо нөгөө нэг баян тансаг айлгаал эрхлүүлэхээс илүүтэй бүр ингээд хар бараа амьдралыг бас үзүүлэх гээд Африк энэ тэр дагуулж авдаг бүр тэр нэг Танзан гэдэг усад те бүр ингээд юм ухар хоноо гэдэг гэх жишээний юм гой гой кейсууд явас ирсэн мсэн те. Тэгэхээр ямар юм гой алсын хараатаа мундаг гэр бүл юу гэдэг бол тэнэс би олж харсан илүү бахархах сэтгэл төрсэн юм уу томоор харагдав те бид нар ингээ өдөр тутмынхаа амьдралыг эсвэл ингээл нэг инүүхэндээ ажил мэлла ингээл ярьж хахад тэр хүн ингээд дэлхийн хэмжээнд харж дэлхийн хэмжээнд төлөвлөж ажиллаж байгаа гэдгийг хараад ёо цаг маш их байгаас те тэгээ би бол энэ номыг бас нөгөө эмгтээчүүд уншихаас гадна бас ирчүүч гэсэн уншаасаа тэ бүгдээлээ бүгдээрээ л охинтой хүүхэдтэй тэ бааш штэ тэгэхээр бас ингээд би бас магадгүй санамсаргүйгээр тэ эмгтээчүүд ирэхийг яа зөрчөөд өгдөө мэдхгүй байж болно штэ санаатаа би санамсаргүйгээр тэ тэгээд энэ тэнцүү амьдрал гэдэг ямар гоё нийгмийг бүтээт юм бэ гэдэг бас эндээс ойлгож харах болоо надад бас нэг гоё таалагц юм судалгаатай маш дандаа тоон баримттайэр ярьсан байгаа тэ хэрхэн яаж бууруулсан юм бэ. Бас одоо нэг сүүл хэсэг рүү ханаг зөвлөө гаш нөгөө нэг юунууд нь одоо шийдвэр гаргах төвшөнд эмгтээчүүдийн тоо нэмэгдэх тасмаа одоо эмгтээчүүдэд ээлтэй хүүхдүүдэд ээлтэй зүйл бий болно. Тэрүнийг биний гоё юм жишээгээр ингээд ярмаар санагдлаа. Одоо яг одоо болж байгаа процесс бол угаасаа нөгөө хүүхдүүд ээлгүй хат хүүхдүүд ийм байна тийм байна гэсэн дэ асуудал болсон. Тэгэхээр ингээд зөв хар ухаанаар батхаар хэрвээ одоо ингээд манай Монгол улсын одоо парламентийн гишүүд маань за юу яа их хурлын гүшүүдийг бүгдний хүүхдүүд байлгаа гэж бодъё л да. Жохон хүүхдүүд. Тэгвэл за тэдрээр шийдвэр гаргуулъя. Нөгөө хэдчихсэн нөө мөнгөөрч чихэр аваад удаа юм шүү дээ, тэ. Тэгээд нөгөө тэр хүүхдүүд чинь дураараа шийдвэр гаргаж, тогломын газар байр гээл. Тэгээд тэр чихрийн дэлгүүрийг тэр эзэмшин гэдэг одоо тийм болох байх.
хүүхдүүд яг өөрсдөндөө хэрэгтэй ээлтэй шийдвэрийг гаргана. За тэгвэл тэргээр дүүрэн одоо юу яа? Хүүхдийн эрхийг хамгаална. Ингиж ингэж хамгаалдаг байхгүй тий. Тэгээд одоо төснэр нь чихрийн үг ээж аав нь мухаг гэлжлэхгүй зодохгүй тэгээд болж байна шээ. За тийм хичээл явахгүй аюул тий. Тэгээд за тэнцээ битүү эрхтэйчүүд тавьчих. Нэг ч эмэгтэй хүн байхгүй, нэг ч хүүхдтэй байхгүй. Эрхтэйчүүд яг өөрсдөө гараа покер аа баралтай нөө. Бараг нөө ян зэн зэн гэж эрчүүдэд хамааралтай. Магадгүй нөө морь уралдах наадам заадам тийм тоглоом наадаа өөрсдийнх нь дуртай юмнуудыг бүх зөвхтэй. Тэдний ингээд хуйлдаг үнхий гоё болох байх. Залуучуудаа дараа нь эмэгтэйчүүдийг болгочаа гэж бодъё. Дан эмэгтэйчүүд байвал өстой нэрээ бүгдийг нь хандив цацаад үнгийж та сангийн мөнгөд тосаарч дээ. Гэхдээ нэг юм байгаа. Тэр нь юу гэвэл эмэгтэйчүүд хүүхдүүдийг бодно, төрөөч бодно, ээжээс бодно, аавыгаас бодно. Эмэгтэйчүүдийн сэтгэл маш олон хүн байгаа. Тэгэхээр хэрвээ шийдвэр гаргах удирдах төвшөнд байгаа хүмүүсийн дийлэнх нь эрэгтэйчүүд угаасаа л байдаг. Тэгэхээр энэ харилцааг харьцангуй ийм байгаа харилцааг жоох ингээд эмэгтэйчүүдийн дэмжээд илүү гаргаад ирэх юм бол хин хиндээ илтэй, хин хинд нь ашигтай ийм нийгэм, ийм компани бий болох юм байна. Шууд компанид хүртэл нэг хин эмэгтэй ажилтан байгаад 10 эрэгтэй байвал угаасаа тэгэл идэх хоол моол ингээд бүх юм эрэгтэйчүүд руу гадаг юм шүү. Тэгэхээр ингээд шийдвэр гаргах төвшөнд эмэгтэйчүүдгээ дэмжиж гаргаж ирья. Тэгэх юм бол эргээд их дэлхийд маань эх оронд маань эрэглүү ээлтэй юм орчин бий болно гэдгийг аймаг гой тайлбарлаад олон талаас ингээд гаргацсан байсан нь бас ингээд нэг бодоочтойс нэгцсэн. Хөгжилтэй орнд яаж зөрчигддтэй нэ, одоо хөгжилтэй орнд болохоор ихэнхдээ ажлын байрн дээр зөрчигддөг те. А хөгж те гэр жишээний ингээд яг ингээд буура ядуу буура орнд үгүй яаж зөрчигддтэй юм гэхээр илүү нөгөө өсвөр нас бага насны хүүхдүүд одоо ядуу буураас болоод ээж авдаа одоо тий баг ингээ мөнгө төргөө олоход нэг хэрэгсэл нь болдог ч юм уу харамсалтай юм одоо бичсэнсэн тий тэгэхээр энэ дөрөс нэг инээдтэй нэг жишээ тэр нэг гэр цэвэрлэх тухай инэтгэхт эмгтээчүүд одоо дунджаар өдөрт 6 цаг гэр цэвэрлдэй юм байна тэрсээчүүд нь дунджаар нэг цаг ч хүрдгөө гээ гэр цэвэрлэх юм тэгэхээр эмгтээ хүмүүс чаас өдрийн 6 цаг гэр цэвэрлээ за тиймүүд энэ Америкт очингууд эмгтээчүүд нь 4 цаг эрхтэйчүүд нь 2 цаг жилүү нэг арай нэг юм өсөд гайгүй гайгүй зөвхөн давгүй орно нь хаанаас эсвэл Норвеги. Норвегт эмэгтэйчүүд нь 3.5, эрхтэйчүүд нь 3 цаг зэрэлдэг гэрээ. Дунджаар өдөртөө. Тэгэхээр нөө айл ал нь үүргээ эрхтэй шахав ингээд нөгөө нөхртөө эхнэрэн туслаад эхнэрэн ч нөхртөө туслаа ингичэнгүүт айл алд нь цаг зав болцоо гараад магадгүй 6 цаг зэрэлгүйс эхнэрийн 3 цагийг ингээд хэмнээд өчгчлэр тэр эмэгтэй хөгжих боловсрах, ажиллаа хийх, өөр ингээд зүйл зарцуулахын цаг завтай болж байгаа юм. Анзаарагдчихсэн. Тэгээд энэ дээр бас манай сүлийн Монгол талаачид бас яг мундаг болж байгаа тийм. Тийм. Тэгээд бас нөгөө нэг үе ядуур бид нар ч бас ахуй амьдрал бас илүү гоё нөгөө техник технологи хөгжөө бас илүү гоё болоод шүү дээ тийм. Тэгээд энэ дээр нөгөө нэг сайд судалгаа хийсэн шүү дээ нөгөө эмэгтэйчүүд амьдралынхаа 7 жилийг гэр ахуй ажил зарцуулж үгүй юм бэ тий. Чи бодлоо 4 жил бакалавр, 3 жил магистр ингэж нөгөө яадаг тэр бүрс тасралтгүй гэрээ цэвэрлүүлээ юм шүү дээ. Тэгээ бүр ингэ тасралтгүй 7 жил цэвэрлэнэ гэдэг ааш. Унтах цаг. Одоо тэгж их зарц ажлыг бид нөр ахуй юм зарц. Хэрвээ энийг хуу хөний хөжилтэй ч юм уу унших, суралцах, гой хөгжөх, эрүүл байх те тасгал хөдөлгөөн хэрэгтэй таньж мэдэх юм гой бясалгаал мэслгаал гэдэг ч юм уу те ингээ авах юм бол магадгүй тэр эмэгтэй ямар үнцэнтэй амьдралыг бүтээж чадахгүй хүүхдүүдтэй яаж гой эргээр нөлөөлж чадахгүй нөхртөө яаж гой эргээр нийгэмдээ ямар гой үнцэнтэй зүйл хийж чадахгүй гэдэг зүйлд биш тэрж юм те бүрэг нэг өгүүлбэр байгаа олоод байгаа юм байна. Эмэгтэйчүүдийг дэмжихийн тулд яах хэрэгтэй вэ гэсэн чинь дарахаа болов. Тэгээ эмэгтэйчүүдийн ингээд нөгөө нэг дээшээ гацрахтай юм ямар нэг юм хийхэд нь одоо ямар нэгэн байдлаар дарахаа болж хэрэгтэй юм лээ. Тэрийг одоо эмэгтэй хүн, эмэгтэй хүн дээр, эрэгтэй хүн, эрэгтэй хүн дээр тийм. Угүй тэр бүр жижигэн зүйл дээр хүртэл ингээд байж болох юм шиг санагдсан. Надад нэг юм гой санаа байла. За наа санаач явахгүй шүү дээ гэдэг юм ингээд дараа ичж байгаа юм тийм. Энэ бол ингээд жижигэн харилцааны үед дарах. Аа тэгээд яг нөгөө чи даруй төвшөж чамайг тэгдэх үү? Гайх бах тий. Хутлаа. Яа даа. Маш сайн дэмжүүлдэг. Өрсний одоо төгсгэлт ингээд надад ямар мэдрэмж төрсөн гэсэн чинь би бүр энэ дээр бичив. Ягаад юм бэ? Энэ номыг уншаад. Тэдний гэр бүлэр бахархсан бас хөндлөсөн. Тэгээд би ч бас одоо дэмжигч нэг нь болмоор санагдлаа. Би яах вэ? Арга замаа олсон. Зя
амьдралд хөдөлмөрлөхгүйгээ шагнал хүртэхгүй бас зөв хайнаа сонгох нь чухал гэдгийг ойлгосон. Төвшөө бол миний хөөрөх мөчийг дэмжиж өгсөн залуу юм байна лээ. Ямар гоё юм те. За. Надад яг тийм мэдрэмжтэй яах вэ? Тийм шүү дээ. Нөгөө хөөрхийг одоо дэмжиж өгсөн тэр боломжийг олгосон учраас энэ хөөрөх мөч гэж нам дээр харж байгаа ингл бүх зүйлсээ дэмшингууд намайг нөө дарах биш хөөрөх боломжийг маш их олгосон үе юм байна гэдгийг одоо намайг хий ингээ хөөрөгсөн юм болооч гэдэг юм ингээл тодорхой хэмжээнийг л ботсон тийш тий би ингээл за хай хүссэн юм аа ингээл жишээл ном гаргая гэж бодоод ном гаргаж ирсэн юм байна гэсэн юм ингээл жижиг юмнууд ингээл ботчихсна энэ бүх зүйлийг ерөөсө хөөргөх энийг хийх хүчийг төвшөө олгосон байгаа байхгүй өдөр тутамдаа гоё ингээд хайраараа тий гоё халамжаараа тий урмаараа ингээд гоё тэгэл ингээл гоё гэрэлтчихэж штэ мэдэр тий За тэгсэн чинь эндээс бас нэг хэлмээр байгаа зүйл нь болохоор хин Билл Гейтс, Мелинда Гейтс хоёр анх танилцдаа л би энд ингээл татагдаал танилцдаа биенийхээ өрсөлт юм шиг өрсөлдөгч юм шиг тийм мэдрэмжийг өгсөн байсан тий. Мэргэжлийн хувьд жишээлбэл энэ хоёр ингээд хүлэгт тоглоом хоорондо тоглосон чинь Билл Гейтс бол ингээл өөрөө амжлаг гэж бодож байгаа штэ хөөсөн чинь. Сүнж их тэртэй тоглосон чинь эхнэр нь тэр нэг математик боддог тэр хүлэгт тоглоом дэр нь очсон. Тэнгөт нөө Билл Гейтс ингээд баг өөрийнх нь өрсөлдөгч. Тэгсэрнээс энэ хоёр яг ижилхэн хүсэл мөрөөдөлтэй. Хоорондоо ижил сонирхолтой. Хоёулаа технологийн хүн. Тэгэл энэ технологийн энэ төвшлийг хүмүүст хүртэх хэчлэнсэн гэсэн юм бодолтой. Тэгээ хоёулаа пасс хийвлүүлэх сонирхолтой энэ. Яг нэг өөрийнх нь өрсөлдөгч гараад ирсэн юм шиг. Гэхдээ тэр нь эмхтэй. Тэгснээ хайрын өрсөлдөгч гэж нэрлэлсэн баг. Билл Гейтс яг энэ үгийг өөрөө ярьсан нэр хэлжсэн гэсэн тий. Одоо Мелинда Гейтс. Мелинда бол миний хайрын өрсөлдөгч юм а. Яг өөртөө нэг тийцэг юм өрсөлдөгч юм шиг санагдуулсан тэр хүнд хүн ингээ маш их татагддаг. Яг ингээ тэр хүнтэй ингээ заяаны хань болдог гэсэн ийм утгатай одоо ихлэлтэй байсан. Тэгээ тэрийг уншсан чинь ингээл өөрөө ирэхгүй яг ингээ нэрэл яг тийм байんだ. Хүн ингээл яг явсаар гал яг ижил сонирхолтой ингээ ийм байхлаар яг өрсөлдөгч юм шиг хаорондоо хэрэлдэж модох уу бай. А тэгсэрнээсээ хамтдаа хамтдаа байгаа гэдэг тий. Нэг тийм гоё урам авсан гэхүү дээ. Яг нөгөө нэг төрлийн юм хийдэг. Одоо таа ч гэсэн нөхөртөөс хамтраад ажиллаж байгаа болохоор тийм. Би бас яг заримдаа мэдэртэй шүү дээ. Ямар энэ нөгөө ээж аавын буян бахтай ийм сайн амтаа учир мэддэг чинь тийм. Ойлгоно. Хэцүү үедээ хэцүүгээ ярахад дэмжээд өгнө тийм. Тэр л ингээд маш том амьдралд өгсөн бэлэг юм болоо тийм. Тэгэхээр буцаад бид нар ч гэсэн ариуслах таах хэрэгтэй. А тэгээд нөгөө Билл Гейтсийн тэр нөгөө өөрийнх нь А тэр ихнэрээ арилж байгаа асуудлыг шийдж байгаа байдлууд нь бас маш гоё тийм их зөөлөн хүү юм байлээ тийм ингээд нөгөө одоо жишээлбэл ихнэр нь ингээд залуу ахта ингээд хүүхдэд байнга зөөгөө тэрэндээ стресснээ нөхртөө одоо хэлвэл яадаг байл гэж байгаа гэсэн чинь нөхөр нь маш гоё эргээр хүлээж аваад охиноо зөөдөг болсон тэгсэн чинь нөгөө хүүхдэд зөөгөө тэлсэн чинь цэцэрлэгийн одоо аавуудын хүүхдэд зүгдэг тоо ирс үссэн гэдэгтэй. Би хүүхдэд зүгээр авч ирсэн гэсэн үг. Тэгээд эхнэрүүд нь Билл Гейтс хүртэл тэр дэлхийн гонт тэр том хүн хүрт хүүхдэд зүгж аа чи яагаад зүгж болдгүй гэдэг. Тэгэхээр ингээд жижиг юм шиг болоочаг энэ алхмууд нийгэмд ямар гоё нөлөөлөлийг бий болгохдаг вэ гэдгийг бас бид нар харж олж байна те. Тиймээсэн. Тэгээд яг хөө энэ номыг одоо уншсанараа одоо жишээлбэл эмэгтэйчүүд одоо уншигч ирнэ ямар мэдээлэл авна гэж бодож байна те. Хүн хүний харах өнцөг өөрлөх тий. Монголын жахан зөвөрөг байх. Дээрээс нь энэ өөрөө бас нөгөө технологийн салбарт ажиллаж байгаа хүмүүс учраас ном өөрөө зөвхөн одоо сайн дурын ажил юм уу эсвэл өөр тогновийн амьдрал ороод дуусаагүй төгсгөл хэсэгт нь технологийн салбарын хөгжил төвчлэг бас оруулсан байгаа. Тэгээ бас бидний төсөөлөөгөө гайхамшигтай одоо шинжилэлтүүд нээлтүүд халиужээ бий болсон. Ер нь бол ирээдүйд бүр аимшигтай их юмнууд бий болно. Тэрэнд өөртөө сэтгэл зүгөө бэлдэх хэрэгтэй. А гэхдээ энэ технологийн төвшлийн зөвлөлүүдэд ар талд нь дахиад нөх бүтээгчд нь эргэжтэйчүүд байх уу, эмхтэйчүүд байх уу? Түүнээс шалтгаалсан нөх бүтээгдсэн бүтээл нь эргээд биднэрт нөгөө ээлтэй байх уу, ээлгүй байх уу? Тэр чинь ээлтэй байх уу, эмхтэйчүүд нь ээлтэй байх уу, тийм. Гэх мэт шиг зөндөө технологийн төвшлийг бүр энэ чинь сушаал технологийн салбар юм гарахгүй. Тэгээ энийг одоо бичгээс өөр яхав дээ л гэж бодсон. Тэгээ тэр нөгөө хиймэл оюун ухаан те ямар их хөгжиж байгаа нөгөө хүний зүс тариа таньдаг мандаг гэдэг тэр бас ингээ ялгуурсан болсон гэдэг аюу сонирхолтой кейсүүд байсан. Тэгээ яг зөв номоо ингээ цэцлээд яхад бол
гэдэг нөө хүний хийж байгаа үйл хэрэг гэдэг бол яг л тэр хүний алсын араа харах өнцгтэй бүх юмний ингээ тусгал бай тийм ээ. Энэ номыг уншаад дэлхийн хэмжээнд сэтгэж дэлхийн хэмжээнд хардаг, дэлхийн хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг гэр бүл байхаас аргагүй ийм гайхалтай даруй зөв ийм хүмүүс юм байна л гэж бүр бахархал гарсан шүү дээ. Уншир дуусаад би шууд Википедиа дээр гэр бүлийнх нь юуг нь хайж олоод өгтөд нь ямар гоолгийг хараад төрсөн он сармаар энэ бага нь 18 дэй байна гэдэг бүх юмыг судлаад ягаад чи ингэж эдний гэр бүлийг дахиж бүр ингэж мэдмэрсэн нэг даа. Би л гэж юм ерс дахиж уншаад байна. Гэр бүл гэснээс би нэг сонирхолтой мэдээлэл хэлчихв. Аа тэр том охин саяхан бас бүр ингэж дэлхийн хэмжээний нөгөө уралдааны морь ундагс болон зоолоотой сууж бүр ингэж дэлхийн аврагтаа суусан. Тэр нь бас тэр бомтой айлын хүүхд юм л шүү дээ. Хайр дигнэ. Тэгэл нөгөө баян хүн баянтайгаа л одоо сууж байгаа юм чайшаа. Яг нь тэр хэмжээгээр сэтгэлгээ адилхан л гэсэн үг ахтаа тэ мөнгнөөс илүү тэгээд тэг үзэл бодолсоо охин нь болохоор бас хобби морь унд юм л шүү дээ. Хобби ч яг нь бас мэрэгжлийн юм морь спортын тамирчин юм л шүү дээ. Охин Стэнфорд төгсөн хүн байсан баг шүү дээ. Им ч юм шүү. Хамгийн юм ийм. Тэгээ нөгөө нэг юмнаас улбаатаа бид нүр ингээд гоё эрэл хайгуул хийж ийн давхар суралцж ийн тий. Битээр танилцсанаас хойш 10 жилийн дараа анхныхаа хүүхдтэй одоо ингээд одоо юу яасан анхны хүүхдтэй хүүхдтэйгээ болсон гэх юм уу тий. Хүүхдтэй төрүүлсэн. Яагаад тэгэхээр энэ бол төлөвлөлт байсан. Бид нөр ингээд бизнесээ босгохын тулд компаниа ингээд хөл дээр нь зогсоохын тулд битээр өдөр шөнөгүй ажилладаг байсан. Тэгээд ингээд энэ бол төлөвлөлт байсан гэсэн чинь бүр гайхсан шүү дээ тий. 10 жилийн дараа төлөвлөлт дий тий. Бүр үнээр гайхалтай байгаадтэй. Тэгээ бас их маш их бахархсан тий. Хүүхэд маш том хариуцлага гэдгийг эндээс бас дэлхийн хэмжээний хүмүүсийн жишээнээс бид нар харж олж байгаа аахгүй. Хүүхэд тэгэл сая сүлд би энэ нэг хүнтэй ярилцаад нэг юм олж ясан. Хүүхдийг одоо тэр нөгөө чөлөөтэй тэр байх. Одоо ядаж идэж уух зүйлээр нь хангаж чадахгүй байвал энэ бол хүчрхийлт орно. Яагаад гэвэл хангана гэж төрүүлсэн гэдэг ч аахгүй тийм шүү дээ. Та өмсөх зүгээр нь дутаахгүй гэж төрүүлсэн. Хэрвээ та тэр зүйлийг одоо нэг наазахын хэрэгцээ шүү дээ, тийм ээ. Хангаж чадахгүй байх юм бол энэ бол тодорхой хэмжээний хүчрхийлэлд орно гэж сэтгэлзэж юм хэлдэг хэлсэн. Тэгээд энийг нь би хангаж чадна гэж хөөхдөө болчоод яагаад энийг нь хийхгүй байгаа юм бэ? Яг одоо энэ нөхцөл байдал одоо бас юм уунууд гэж сэтгэлзэж ихтэй ирсэн. Тийм яригсан. Тэгээд эндээс ингээ харахлаад анханасаа л энэ бүх арт маш хариуцлага байгаа гэдэг тооцоод яг л ингэ төлөвлөгөөтэй байх юм бол нөгөө учрах эрсдлүүд багасаа тийм. Тэгээд одоо зүгээр нэг жишээлбэл ээж гэртэ ингээл хүүхдээ гаргаал байгаад ич болж байна тий. Тэгэхээр нэг хүний нуруунд дээр буюу аав хүний эцэг хүний нуруунд дээр маш их хачаал ирээд эдийн засгийн хувь болон эрүүл мэндийн хувь амралт цагийн тий сэтгэл санааны хувь тэгэхээр энэ ч ингээд нөгөө нэг депрессд байгаа хүн балансгүй болоод ингэж байгаа учраас энэ гэр бүл төлөвлөлт ямар чухал вэ гэдгийг бас энэ хүн номондоо бас нэлээд олоод ярьсан мэс юм аахгүй. Тэгээд энэ номноос бол сурах зүйл бас маш их байна тий. За. За. Юу нэгээ тэн хүрээ дуусгая да. Яриад үл яриад хүмүүстээ яриад дуусгахгүй. Тэгвэл номын талаар үзчихэд өөрсдөө хөөрөх мөч намаас дэлгэрүүлж юм шаарэ.